ухаан гэж бодоо. Хувь хүний л одоо яг өөрийн ухамсарлал гэж бодож. Яг нөгөө бодол санаа, яг өөрийгөө илэрхийлж байгаа байдал, тий? Яг нөгөө хүнтэй харилцах харилцаанд яг нөгөө тухайн хүний ухаан болох гэж байна. Ер нь ухаантай хүн гэж ямар хүнийг хэлэх бол ухаантай хүн бол яг өөрийгөө одоо нөгөө бариад авч аваад явчих чаддаг. Одоо яг хүлээцтэй, төвчтэй, өөрийн гэсэн үзэл бодолтой. Гэтэл яг тэрийгөө зөв илэрхийлж чаддаг хүн ухаантай хүн. Ухаантай гэж юу? Ухаантай гэдэг чинь өөрийг илэрхийлж чадвартай, устдыг байлдан дагуулах чадвартай хүнийг л ухаантай хүн гэдэг. Одоо юу гэмтэй өөрийнхөө гас гаргаж хэвчтэй те сайн бодож тэгээд нэгтэлж гарах тиймэрхүү юм байна. Ухаантай хүн гэж ямар хүнийг хэлэх вэ? Ухаантай хүн те хэрэгцүүлэн боддог, сайн талаас нь бүгдийг хардаг тийм хүн гэж хэлэх байна. Тэгэд ухаан гэдэг нэг хүний ингээд өөрөөс нь ингэж гарах тийм бодол. Гэтэл одоо нөгөө хүн одоо бодол нь сайн явж байгаа муу явж байгаа нь одоо тэгээд өөрөө ухамсар тэгэл мэдээж яаж явах нь л одоо өөрөөс нь шалтгааллах л гэж хэлдэг чинь тэр нь л хэл ухаан дээр өвчтөн болчих учраас мэдээж ухаанаар бүгдийг шийднэ. Сайн явах уу эсвэл муу явах уу гэдэг ухаанаараа өөрөө бодож сэтгэн цаашаа явах уу явах уу гэдэг л чинь тэгж л очиж шээ. Энэ хараад яг нэг түрүүнд хэлсэн шиг ээж л. Ээж мал миний бол хамгийн ухаантай юм. Мэдгүй юм. Юу юу хэлчихэж байна. Хөө хөөр. Өөр л хэлчихэж байна. Багш багш юм уу та тий. Багшлах. Маа адилхан багшлах. Гэхдээ яг ухаантай он гэж одоо өөрөөсөө шалтгалах юм болов гэж бодож байна. Ухаантай байх байхгүй нь одоо мэдээж өөрөөсөө шалтгаална. Тэгэж яг тэр яг ухаантай шүү гэсэн тийм хүн байхгүй. Мэдээж одоо нөө ухаантай гэдэг нь өөрөөсөө шалтгаална гэж хэлж байна. Миний бодлоо. За, баярлалаа.